Гурил орно. Кархмал. За хар перц. Паприка. За одоо усаар зурна. За одоо ер нь ийм их хөөхтөн шингэн. За нэг ийм байх болно. За одоо ингэ тосоо халаа. Их тосонд шарах учраас их тос хэрэгтэй. За тосоо гал дээр тавьчлаа. Халж ах оронд нь маха бэлтээ. Зуур мөн дай. Цэргийн наалтсан байж магадгүй салж өгнө. 10-15 минут шарна. Бор шаргал болоод ирнэ. Соосонд маань сөнгөн, сармис, цагаангаа орно. Манай бүтрийн гол хамтлагчд маань цагаангаатай цай байгаа болохоор цагаангаагаа орлуулъя. Цайгаараа. Пастага бас шарна. За давс. Хар перц. Нунтаг жинжүү. Паприка. Соусанда солонгос цагаангаатай юу зүцэй байна. Цагаангаагаа орлуулад чихэрлэг амт амтуулъя. Лимон тон байна. Лимоны амтаас оруулна. Дүр маа дахиад мань бэлэн боллоо.
ингээд солонгосын юузу цагаар амталсан дахиад маань бэлэн боллоо. За дүүнэр дахиад туртай штэ. Туртай штэ. За. За ямар ан хана нэр? Гой бай. Гой. Дахиад идэж хаорнд дүүнэр та цайгаа найруулж өгье. Бахлаанаас сайжирна. Thank you.